За Гандуу, гараа нийлүүл. Аа, жоохон сунгах. За. За, за жоохон доошоо. За ингээд чи шийдчихүү за. Йоо. Йоо, агаад ямар аймар юм бэ? Би Дэнни Круз. Хэн гэнэ? Дэнни Круз. Ваа, За шидлээ шүү. За. Ээ гөлөг. Ха? Яг гөлөг. Агаанд гөлөг гэж дахиж хэлж болохгүй шүү. Ээжд битгий хэлээрэй за юу. За. За тоглоё. За. Хөөх агаа. Та надаа гурван эхнэрийнхээ нэгийг өгөөрэй за юу? Үгүй. Яагаад? Би өөрөө гурван эхнэртэй байна. Яа гөлөг. Ха? Чи яа гөлөг гэж хэлэхгүйгээ өстэй. Уучлаарай агаа. Одоо би дахиж хэлэхгүй. За за, миний дүү чинь ийм мундаг штэ. Одоо хоёулаа зүгээр тоглоё. За. За. Ингээд ингээ. Аав ээж. Аа аа. За миний хүү өнөөдөр юу хийв? Өнөөдөр агаа бид хоёр зөндөө тоглосон. Ээ хөөхий. За. Үгүй миний хүү зүгээр үү? Яа гөлөг. Аа? Хэн зоож өгсөн чамд? Агаа. Аа? Яа гөлөг. Ваа, ямар гоё вэ? Энэ чинийх, энэ минийх. Гэтэ чи таван ширхэг цэлцэг нүүртэй баймаар байна уу? 10 ширхэгтэй баймаар байна уу? 10-таа болж болох юм уу? Болно. Агийнхын гар өвдөд байгаа шүү дээ. Түрүүнээс хойш тэгээд хоёулаа хүчээ үзээд тэгээд ялсан бүгдийг авъя тэгэх үү. Гэтэ би бараг чамайг ялахгүй байхаа. Миний гар аймар өвдөд байна яа. Таны гар өвдөөгүй шүү дээ. Өвдөд байгаа шүү дээ. Тийм үү? Тийм. За за. Хөл барилдъя. Яа. Тэгвэл одоо миний тоглоомыг тоглоно мэдэв. <laughs> Тэгье л дээ. Аа, миний тоглоом бол биш дээ. Би гартаа нэг юм санана. Хэрвээ та тэр гарын зөв тааж чадах юм бол та надаас контак авна. Ваа. Харин буруу таах юм бол надаа цэлцэг нүүрээ өгнө. За яах вэ? Тэгье. Тохирох уу? Тэгье. За, би нуулаа шүү. За. Энэ та, энэ би. За аль нь вэ? Та гараа. Энэ. За дахиад. За. Та гараа. Аа, энэ. Аваад ир. Би ойдсон. Яа. Ямар азгүй байна. A few moments later. Одоо би таалгана. Чи дандаа таалгана гэж юу байдгийг? Тэгээ тэг. За. За. За энэ би, энэ чи. За аль нь вэ? Энэ. Өнөөдрийн норм. Өнөөдрийн норм хэд гэж бодож чинь? Хэдий? 1.1.1. Оо, бяцарсан биш. За яг уу. Мә. Хөө. Баярлалаа. Хоёулаа энэ печеньенийг хэн нь удаан идэж дуусгах нь вэ гэд уултав. Тэгээ яах юм? Хэн нь удаан идэж дуусгасан нь маргааш хоёр бүтэн печень идье. Аа. За тэгье. Тэгье. Аа, чи идээрэй яагаад идэхгүй байна? Идээрэй. Идэж л штэ. Би дуусгахгүй даа. Аа. За би дисгүй юм байна. Өө, ашгүй дээ. Би бүр яг идмээр санагдаад байсан байхгүй юу даа. Аа, би маргааш хоёр бүтнийг идэнэ штэ..